Вебинар цуврал 2. Мах махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрээс гарах хаягдл усны урьдчилсан цэвэрлэгээ ба лагийн боловсруулалт. Уг вебинар цувралын агуулгыг авч үзвэл үйлдвэрийн бүлэг ба ангилал, түүний дотор мах махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрийн хаягдл усны хэмжээ ба бохирдлын ачаалалд эзлэх хувь хэмжээ. Мах махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрийн хаягдл усны шинж чанар, хаягдл усанд тавигдах стандарт шаардлагууд, хаягдл усны бохирдлын их усүр дээр нь бууруулах арга замууд, үйлдвэрийн хаягдл усны цэвэрлэгээний аргууд, анхдагч цэвэрлэгээ, түүний зорилго, хэрэглэгдэх технологийн талаар, хоёр дахь цэвэрлэгээ, үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрийн жишг тооцоо, хог хаягдл ба лагийн менежмент. Үйлдвэрийн хаягдл усанд тавигдах шинэ стандарт боловсруулах, шаардлагатай урьдчилсан цэвэрлэгээний технологиг тодорхойлохын тулд үйлдвэрийн үйл ажиллагааны дараах бүлэг ангиллыг тогтоож өгсөн байна. Дэлгэцэн дээр харагдаж байгаагаар нийт 3 бүлэг 12 ангиллалд хувааж өгсөн байна. 1-р бүлэгт 1-р ангиллалд сүүсүүн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр, 2-р ангиллалд согтууруулах ундаа ба ус ундааны үйлдвэр, 3-р ангиллалд мах махан бүтээгдэхүүний үйлдвэр, 4-р ангиллалд талах, чихэр, нарийн бовны үйлдвэр, 2-р бүлэгт 5-р ангиллалд арьс шир боловсруулах үйлдвэр, 6-р ангиллалд ноос угаах, боловсруулах үйлдвэр, 7-р ангиллалд сүлжмэл, нэхмэл эдлэлийн үйлдвэр, 3-р бүлэгт 8-р ангиллалд хуванцар, нийлэг эдлэлийн үйлдвэр, 9-р ангиллалд цаас, картон, цаасан автангийн үйлдвэр, 10-р ангиллалд эмийн үйлдвэр, 11-р ангиллалд химийн үйлдвэр, 12-р ангиллалд бусад үйлдвэрүүд болон худалдаа үйлчлэгээний газрууд багтана. Хүснэгтэд мах махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрээс гарах хаягдл усны хэмжээ болон бохирдуулах бодисын агуулмж, бохирдлын ачааллыг харуулж байна. Дундаж урсац гэдэг нь хоногт тухайн үйлдвэрээс ариутгах татваргын сүлжээнд нийлүүлж буй хаягдл усны дундаж хэмжээг илэрхийлнэ. Химийн хүчил төрөгчийн хэрэгцээ гэдэг нь усанд агуулгадж буй органик бохирдлыг химийн аргаар эсэлдүүлэхэд шаардлагатай хүчил төрөгчийн хэмжээг хэлдэг бол биохимийн хүчил төрөгчийн хэрэгцээ гэдэг нь усанд агуулгадж буй органик бохирдлыг бичил бит ашиглах буюу биохимийн аргаар эсэлдүүлэхэд шаардлагатай хүчил төрөгчийн хэмжээг тус тус илэрхийлнэ. Мах махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрийн хаягдл усны онцлог шинж чанаруудыг харуулж байна. Харьцангуй хэмжээний химийн хүчил төрөгчийн хэрэгцээ буюу амьтны эд, өөх тос, цус болон умбуур бодис, эд, дотор гиз гэх мэтийг агуулдаг. Улирлын чанартай ба жилд 6-аас 8 сар буюу 6-р сараас 1-р сар хүртэл үйл ажиллагаа явуулдаг. Өдрийн турш хаягдл усны хэмжээ, шинж чанар өөр өөр байдаг. Ихэвчлэн органик бохирдол, мөн азот, фосфор их хэмжээгээр агуулгаддаг. Цэвэрлэх, зайлах үйл ажиллагаанд химийн бодис ашигладаг ба энэ нь микро бохирдуулагчдыг үүсгэдэг. Урьдчилсан цэвэрлэгээ нь төрөл бүрийн шин чанартай хаягдл усны урсцуудыг жигдрүүлж, усан дуустдаггүй бохирдуулагч химийн хүчил төрөгчийн хэрэгцээг бууруулахад чиглэдэг. Бохирдлыг их үүсвэр дээр нь урьдчилсан цэвэрлэгээ хийж бууруулах арга хэмжээнүүдийг танилцуулж байна. Хог хаягдлыг ялгах, ангилах, органик хог хаягдл болон бусад хог хаягдл гэж хоёр хувааж ангилж болно. Дайвар бүтээгдэхүүн үйлдвэрлэж ашиглах цус, ясны тосыг гэрийн дижемер амьтдын хоол, бордоо, эсвэл биодизел үйлдвэрлэхэд ашигладаг. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж буй үйлдвэрүүдийн хувьд дайвар бүтээгдэхүүнийг боловсруулах хүчин чадал хязгаарлагдмал байдаг. Аюул багатай материалаар солих. Усны менежментийн төлөвлөгөө, усны аудитэд үйлдвэрийн болон процессын урсгалын диаграм, усны массын балансыг боловсруулах, усыг үр ашигтай зарцуулах зорилт тавих болон усыг оновчтой ашиглах арга техникийг хэрэгжүүлэх зэрэг багтана. Бүтээгдэхүүний оновчлолын хувьд нийлмэл урьдчилсан цэвэрлэгээний процессуудыг хэрэглэх, технологи болон тоног төхөөрөмжийн хуваарлтыг оновчтой болгох шаардлагатай. Ажиллах хүчний оролцооны хувьд багийн удирдлагуудыг оновчтой арга зүйд сургах болон үйлдвэрийн бүх ажилчдыг өөрсдийн ажлын байрны онцлогтой холбоотой асуудлыг шийдвэрлэхэд оролцуулах зэрэг багтана. Мах махан бүтээгдэхүүнийг боловсруулах, үйлдвэрийн хаягдл усыг урьдчилан цэвэрлэх сайн туршлагуудаас дурдвал бохирын шугамд бусад шугамаас шүүрэлт үүсгэхээс урьдчилан сэргийлэх, ус зайлуулах цэгүүдэд хог хаягдал барих сараалж, шүүлтүр суйрлуулах, төмрийн 3 валенттай хлоридын тунг оновчтой болгохын тулд хаягдал усны дэх фосфорын агуулмжийг хянах, бүтээгдэхүүн хүргэлтийн машиныг угаахын өмнө хуурай аргаар цэвэрлэх, нядалгааны өрөөнд хаягдал ус зайлуулах болон цэвэрлэгээний хоолоо ашиглах, шалны цэвэрлэгээ хийх, нойтон цэвэрлэгээ хийхээс өмнө шингэн дайвар бүтээгдэхүүн хог хаягдлыг цуглуулахдаа сорох аргыг ашиглах, өлөнг хуурай аргаар цэвэрлэх. Бохирдсон болон бохирдоогүй усны урсцыг салгах гэдэг нь бохирдлын агуулмж цэвэрлэгээний арга технологи дээр үндэслэн урсцыг ялгаж салгах гэсэн үг юм.
Бохирдоогүй хаягдал усыг ялгаснаар цэвэрлэгээгүйгээр шууд дахин ашиглах боломжтой. Тоног төхөөрөмжийн цэвэрлэгийг оновчтой болгох гэдэг нь тоног төхөөрөмж угаахын өмнө хуурай цэвэрлэгээ хийхийг хэлж байгаа юм. Мөн бага хэмжээний усаар олон шат амжилттай цэвэрлэгээ хийж ингэснээр эцсийн цэвэрлэгээний усыг тоног төхөөрөмжийн өөр хэсэг цэвэрлэхэд ашиглах боломжтой юм. Хаягдал усны цэвэрлэгээний түвшин ба ариутгах татваргад нийлүүлэх чанарын стандартад үйлдвэрийн газрууд ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээ болон үйлдвэрийн ангиллаас хамаарч ялгаатай стандартыг дагаж мөрдөхөөр тусгаж өгсөн. Ахуйн хэрэглээнээс гарсан зөөврийн хаягдал ус хоногт 15 м3-ээс бага хаягдал ус гаргадаг үйлдвэрүүдийн хаягдал усанд ээлтэг түвшний цэвэрлэгээ хийж А хавсралтын А1 хүснэгтэд заасан стандартын шаардлагад нийцүүлэн ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд нийлүүлнэ. Хэрэв үйлдвэрийн хаягдал ус нь ээлтэг цэвэрлэгээний дараа А1 хүснэгтэд заасан стандартын шаардлагыг хангаагүй бол L1 түвшний цэвэрлэгийг зайлшгүй хийхийг шаардна. Үйлдвэрээс хоногт гарах хаягдал усны хэмжээг үйлдвэрлэл явагдаж байх үед тогтооно. Зогсолт хийсэн хугацаа нь хаягдал усны эзэлхүүнийг бууруулах тул тооцоололд оруулахгүй. Хоногт 15 м3-ээс их хаягдал ус гардаг бол тухайн үйлдвэр L1 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Хоногт 240 м3-ээс их хаягдал ус гардаг бол тухайн үйлдвэр L2 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Хаягдал усны гаргалгааны шугам дээрх хаягдал усны тоолуураар бодит хэмжилт хийдэггүй тохиолдолд хаягдал усны эзэлхүүнийг хуульд заасны дагуу хангагч байгууллагатай байгуулсан гэрээ эрх бүхий байгууллагаар баталгаажсан тухайн үйлдвэрийн цэвэр усны тоолуурын заалтыг үндэслэн тооцно. Тухайн үйлдвэр нь өөрийн ангиллалд хамаарах цэвэрлэгээний байгууламжгүй бол хаягдал усыг L1 эсвэл L2 түвшний цэвэрлэх байгууламжид нийлүүлж цэвэрлэх шаардлагатай. Эрх бүхий байгууллагаас тусгаалan зааварчлаагүй бол ахуйн хаягдал ус энэ стандартын А хавсралтын А1 хүснэгтэд заасан шаардлагыг хангаж байгаа тохиолдолд хаягдал усаа урьдчилан цэвэрлэх үүргээс чөлөөлөгдөнө. Тэг 8, 12 дугаар ангиллал ашиглагч нь хоногт 15 м3-ээс их хэмжээтэй хаягдал ус зайлуулдаг бол А хавсралтын А1 хүснэгтийн шаардлагыг хангахуйц хаягдал ус гаргах урьдчилан цэвэрлэх байгууламжийг суйрлуулна. Ариутгах татваргын сүлжээнд нийлүүлэх ариутгах татваргын төвлөрсөн сүлжээний ашиглагчийн ангилалт тус бүрийг хаягдал усан дахь бохирдуулах бодисын зөвшөөрөгдөх дээд хэмжээ ба физик үзүүлэлтийн дээд хязгаарыг дараах хүснэгтэд үзүүлэв. Стандартын А хавсралтын А1 хүснэгтэд тэг ангиллалын норматив утга ахуйн болон доорх үйлдвэрийн 12 ангиллалд хамаарахгүй ариутгах татваргын төвлөрсөн сүлжээний хэрэглэгч үйлдвэр үйлчилгээний байгууллагууд аж ахуй нэгжүүдэд хамаарна. Харин 12 ангиллалд багтаж буй үйлдвэрийн хувьд А1 хүснэгтийн умбуур бодис, химийн хэрэгцээт хүчилтөрөгч, биологийн хэрэгцээт хүчилтөрөгч гэсэн үндсэн 3 үзүүлэлтээс босод үзүүлэлтийг норматив утгыг мөн дагаж мөрдөнө. Хүнсний үйлдвэрүүдийн хаягдал усанд тавигдах шаардлага нь стандартын А хавсралтын А2 дугаар хүснэгтэд өгөгдсөн ба ариутгах татваргын сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээнээс хамаарч өөр стандартыг дагаж мөрдөнө. Махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр хоногт 240 м3-ээс их хаягдал ус ариутгах татваргын сүлжээнд нийлүүлдэг бол умбуур бодис 100 мг/л, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 200 мг/л, химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 200 мг/л гэсэн стандартыг хангасан хаягдал усыг нийлүүлнэ. Харин хоногт 240 м3-ээс бага хаягдал ус ариутгах татваргын сүлжээнд нийлүүлдэг бол умбуур бодис 700 мг/л, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1800 мг/л, химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 2500 мг/л гэсэн стандартыг хангасан хаягдал усыг нийлүүлнэ. Үйлдвэрийн хаягдал усыг урьдчилан цэвэрлэх процесс нь дараах үндсэн 3 үе шаттай явагдана. Төвшин тэгд, механик цэвэрлэгээ буюу сараалж, шүүр, өөхтос зайлуулагч, тунгаагуур зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Төвшин 1-д физик химийн цэвэрлэгээ буюу коагуляц, фолликуляц, фолитаз эсвэл анхдагч тунгаагуур, төвшин 2-д агаартай буюу агааргүй орчны биологийн цэвэрлэгээ, 2-дагч тунгаагуур эсвэл флотаз зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Нэмэлтээр хаягдал усаа дахин ашиглах шаардлагатай бол 3 дугаар төвшний цэвэрлэгээг хийж болно. Төвшин 3-д диск шүүлтүүр, картридж шүүлтүүр, идэвхжүүлсэн нүүрс, эсрэг осмос, ультра шүүлтүүр зэрэг аргуудыг ашигладаг. Үйлдвэрийн хаягдал ус цэвэрлэгээний аргыг үндсэндээ 3 хувааж болно. Үүнд
биохимийн арга, физикийн арга, химийн арга эдгээр цэвэрлэгээний аргуудыг ашиглан хаягдал усны дэх гол бохирдуулах бодисыг зайлуулдаг ба бохирдуулагчдыг ерөнхийд нь органик ба органик бус, нэгдэл, эсвэл усанд уусдаг, уусдаггүй ба коллоид гэж ангилдаг. Био задралд ордог органик бохирдуулагчдыг усанд уусдаг бол биологийн цэвэрлэгээгээр, коллоид бол коагуляц, фолликуляцийн аргаар, харин усанд уусдаггүй бол тунгаагуур, флотац болон шүүл түрээр цэвэрлэдэг. Био задралд ордоггүй органик бохирдуулагчдыг биологийн цэвэрлэгээгээр зайлуулах боломжгүй ба харин химийн эсэлдүүлэх болон адсорбцийн аргаар цэвэрлэдэг. Органик бус бохирдуулагч буюу азот, фосфор, хүхрийг биологийн аргаар цэвэрлэх ба нитрификац, денитификац болон фосфорыг зайлуулах процессуудаас бүрддэг. Мөн адсорбц болон ион солилцооны аргуудыг органик бус бохирдлыг цэвэрлэхэд ашигладаг. Сармагжуулах, редокс, тунцжуулах, коагуляц, фолликуляц зэрэг химийн аргуудыг хаягдал усны шинж чанараас хамааран нэмэлтээр ашиглаж болно. Хаягдал усны цэвэрлэгээний төрлүүдийг зориултыг дэлгэцэнд харуулж байна. Анхдагч цэвэрлэгээ нь тоног төхөөрөмжийн үйл ажиллагаанд гэмтэл учруулж болзошгүй том хэмжээний бохирдуулагчийг зайлуулах зорилттой бөгөөд гол төлөв физикийн процессууд байдаг. Мөн хаягдал усыг дараагийн шатанд цэвэрлэгээнд бэлдэж өгдөг. Хоёр дахь цэвэрлэгээ нь цэвэрлэгээний процессын үндсэн хэсэг буюу биологийн цэвэрлэгээний шат юм. Органик нэгдлүүд азот, фосфор зэрэг гол бохирдуулагчийг зайлуулах зорилттой. Гурав дахь цэвэрлэгээ нь цэвэрлэгээний эцсийн шат бөгөөд цэвэрлсэн хаягдал усаа дахин ашиглах эсвэл байгальд нийлүүлэх зорилттой физик ба химийн процесс юм. Анх дахь цэвэрлэгээний механик төхөөрөмж, шугам хоолойг бөглөрөх, гэмтгээс хамгаалах, биологийн цэвэрлэгээний үр дүнтэй үйл ажиллагааг хангах, биологийн цэвэрлэгээнд органик бохирдлын ачааллыг бууруулах, цэвэрлэх байгууламжийг хэд их ачаалттай ажиллахаас урьдчилан сэргийлэх зорилттой. Анх дахь цэвэрлэгээний шатанд дараах цэвэрлэгээний аргууд багтдаг. Үүнд сараалж шүүлтүүр, элс баригч, тунгаагуур, өөхтос баригч, сармагжуулагч, тунгаагуур, жигдрүүлэх сан. Та бүхэнд анх дахь цэвэрлэгээний тэг төвшөнд ашигладаг технологиудыг танилцуулж байна. Анх дахь цэвэрлэгээнд ашигладаг үндсэн технологи нь сараалж болон шигшүүр юм. Уг технологийн зорилго нь том ширхэгтэй хатуу хэсгүүдийг зайлуулах, тоног төхөөрөмжийг хамгаалахад оршдог. Үйлдвэрийн хаягдал усыг цэвэрлэхэд олон төрлийн сараалж төхөөрөмжүүдийг ашигладаг. Тухайлбал хаваас самгчтай сараалжийг том хэмжээтэй хатуу хог хаягдлыг шүүж цэвэрлэхэд ашигладаг ба энэ нь гар болон автомат ажиллагаатай байж болно. Хүрдэн сараалж хатуу бодисыг салгахад нарийн тор эсвэл нүхтэй автан бүхий эргдэг хүрд ашигладаг ба хаягдал ус барабан хүрдэн дундуур урсах үед хатуу бодисыг сараалжны гадаргуу дээр баригдаж дараа нь механик цэвэрлэгээний аргаар цэвэрлэнэ. Тухайн тоног төхөөрөмжийн ажиллах зарчмыг дэлгэцээр харуулж байна. Элс баригч систем. Үйлдвэрийн хаягдал усны элс баригч систем нь ихэвчлэн хаягдал уснаас элс шорог салгах, зайлуулах төрөл бүрийн механизмтай байдаг. Энгийн сараалж эсвэл флотатор системийг ашигласан илүү дэвшилтэт систем гэх мэт хэд хэдэн төрлийн процесс байдаг. Элс баригч системийн үндсэн ажиллах зарчим нь хүндийн хүчийг салгах хүч болгон ашигладаг юм. Өөх тос баригч буюу хамагч нь хаягдал уснаас өөх тосыг салгаж ялгах зорилттой. Энэ нь бөглөрөл болон бусад асуудал үүсэж болзошгүй өөх тосыг ариутгах татваргын сүлжээнд орохоос өмнө сэргийлдэг. Өөх тос баригч хамагчийг ажиллах зарчимд ихэвчлэн дараах үйл ажиллагааг багтаадаг. Өөх тос зайлуулагч. Өдөөгдсөн агаарын флотац. Ихэвчлэн флотац суурилсан хатуу бодисыг зайлуулахад ашигладагч өдөөгдсөн агаарын флотацд системийг элс шороог зайлуулахад бас ашиглаж болно. Хаягдал ус руу жижиг агаарын бөмбөлгүүд оруулж хөнгөн органик хатуу бодис болон зарим нунтаг элс шороог наалдуулна. Хөвөгч хатуу бодисуудыг усны гадаргуу дээр хөвөн гарч ирэхээр хамж цуглуулах замаар цэвэрлэгээ хийгддэг. Харин одоо анх дахь цэвэрлэгээний 1-р түвшинд ашиглагддаг технологиудыг танилцуулъя. Жигдрүүлэх сан. Уг технологийн зориулт нь үйлдвэрийн хаягдал усыг хадгалах, буфер эсвэл жигдрүүлэх сангууд нь хаягдал усны урсцыг зохицуулах, хаягдал усан дах бүх уус аггүй бохирдуулагч бодисыг сайтар холих зориулттай. Эдгээр сангийн ажиллах зарчим нь хаягдал усны урсгалын хурд, найрлага, pH-ийн өөрчлөлтийг тэнцвэржүүлэх зорилготой бөгөөд мөн үйлдвэрийн хаягдал усыг дамжуулах болон дараагийн шатны тусгай байгууламжид цэвэрлэгээ хийхээс өмнө түр хадгалах зорилттой. Анх дахь тунгаагуур нь тунгаах хурд, лагийн гүн, булангарын түвшнийг хэмжих замаар тунгаах ажиллагааны үр дүнд хяналт тавьж, үйл ажиллагаатай холбоотой аливаа асуудлыг тодорхойлж, засаж залруулах арга хэмжээ авах зорилттой цэвэрлэгээ юм. Дэлгэцэн дээр анх дахь тунгаагуурын төрлүүдийг харуулж байна.
дугуй хэлбэртэй тунгаагуур, тэгш өнцөг хэлбэртэй тунгаагуур, ламела тунгаагуур, анхдагч тунгаагуурын үйл ажиллагааны явцад дараах асуудлууд үүсч болдог. Усны хангамж нь насосоор биш гравитацийн хүчээр урсдаг байх, лагийн зайлуулалт хангалтгүй байх, гидравлик хит ачаалал үүсэх, хэрэв лаг сох хугацаа хит урт байвал ферментжүүлэх эсвэл денитрофикацийн процесс явагдах эрсдэлтэй. Фоллитац явагдсны улмаас лаг хөвөн гарч ирэх боломжтой. Хайлах суваг хаалтаар тоноглогдоогүй байх. Коагуляц, фолликуляцийн процессын үед мөн хаягдал усны булангар нь өнгийг бууруулдаг. Коллоид болон органик бодис зэрэг жижиг хэмжээтэй уусаагүй холцын тогтворгүй байдал, бөөгнөрл нь хаягдал усны булангарыг арилгах өнгийг багасгахад нөлөөлж цэвэр тунгалаг өнгөтэй цэвэрлэгдсэн ус гардаг. Коагуляцийн процесст дараах процессууд багтана. Гадаргуугийн цэнгийг эсрэг цэнэгтэй химийн бодис ашиглан саармагжуулах. Жижиг хатуу хэсгүүд холбогдох гүүр үүсгдэг ба нэмсэн химийн бодис нь төрөл бүрийн коллоидуудыг нэгэн зэрэг шингээж авдаг. Коллоидуудыг барьж тунцжуулахдаа төмрийн хлорид зэрэг коагулянт ашигладаг. Тунцжуулалтын үед коагулянт нь бусад бохирдуулагчтай хамт тунцжиж эсвэл коллоидууд флок болгон барьдаг. Коагулянтын хоёр төрөл байдаг. Органик бус коагулянт дараах химийн бодисууд багтана. Төмрийн хлорид 40%, техникийн уусмал, хөнгөн цагааны сульфат, хөнгөн цагааны хлорид, поли хөнгөн цагаан хлорид гэх уусмалуудаар хангагдсан байдаг бол органик коагулянтад дараах химийн бодисууд багтана. Азот суурьтай, катионит, полиэлектролит. Тааны хүчил гэх уусмалуудаар хангагдсан байна. Цаармагжуулах технологийн хувьд pH-ыг нэмэгдүүлэхийн тулд түүхий шохой, шохойн сүв, натрийн гидроксид, натрийн карбонат гэх химийн бодисуудыг хэрэглэдэг. pH-ыг бууруулахын тулд нүүрс төрөгчийн давхар эсэл, хөхрийн хүчил, азотын хүчил, давсны хүчил гэх мэт химийн бодисуудыг хэрэглэдэг. Шохойгоор саармагжуулах технологийн хувьд өндөр чанартай шохойн сүв нь pH-ыг нэмэгдүүлэхэд илүү үр дүнтэй байдаг учир нь pH-ыг нэмэгдүүлэхэд бага түн шаардагдана. Хэрэгцээгүй олон бодис нэмэх шаардлагагүй. Лагийн хэмжээ буурна. MNS 6738 2018 стандартын дагуу 90-95% цэвэр шохойг хэрэглэнэ. Фолликуляцийн полимер сонгох зөвлөмжүүдээс дурдвал органик бус лагийг зайлуулахад ихэвчлэн анионы полимер шаардлагатай. Органик умбуур бодисыг зайлуулахад ихэвчлэн катионы полимер шаардлагатай. Умбуур бодисын агуулмж нэмэгдсэн үед полимерийн тунг нэмэгдүүлэх, усан дуустдаггүй жижиг хэсгүүдийн хэмжээ буурах үед полимерийн тунг нэмэгдүүлэх, хаягдал ус цэвэрлэх, полимер бэлтгэх, лагийг боловсруулах болон фолликуляцийн процесс тохиромжтой полимер ашиглах нь маш чухал юм. Полимер уусмалыг бэлтгэхэд ашигладаг ус бас чухал байдаг. Ихэнх тохиолдолд эрдэсгүйжүүлсэн цэвэршүүлсэн ус хэрэглэдэг бол зарим тохиолдолд гүний худгийн усыг ашиглаж болдог боловч усанд тодорхой ионууд эсвэл холцууд байгаа нь бодит цэвэршүүлэх явцад полимерийн үр дүнд сөргөөр нөлөөлдөг. Анхдагч цэвэрлэгээний бас нэгэн ашигладаг технологи нь фоллитац юм. Тэгвэл уг технологийн зарчим болон хэрэглээг танилцуулъя. Лагийн бөөгнөрл эсвэл умбуур бодис дундуур маш жижиг хэмжээний хийм бөмбөлгүүд нэвтрүүлж, нягтралыг нь бууруулж, коагуляц, фолликуляцийн аргыг ашиглан цэвэрлэгээ хийдэг. Физик химийн аргаар лагийг зайлуулах, коагуляц, фолликуляц, идэвхжүүлсэн лагийг салгах, цэвэрлэгээний дараах шатуудад умбуур бодисыг зайлуулахад ашиглана. Лагийг хөвүүлэн баяжуулах процесс дэх бичил хөөс. Микро бөмбөлгүүд нь лаг хөөсний нийлбэр үүсгэн лаг хөвүүлэн баяжуулахад чухал үүрэг гүйцэтгэдэг. Микро бөмбөлгүүд нь лаг хөөсний нийлбэр үүсгэн лаг хөвүүлэн баяжуулахад чухал үүрэг гүйцэтгэдэг. Бичил бөмбөлгүүд нь маш жижиг хэмжээтэй бөгөөд 50 микрометрээс 1 мм хэмжээтэй флокуудад наалдаж чаддаг. Эдгээр бичил бөмбөлгүүд нь хөвөнд наалдаж, материалын хувийн жинг бууруулж, усан дуустдаггүй бохирдлуудыг хөвөхөд хүргэдэг. Жижиг бөмбөлгүүд нь эдгээр нь урсах урсгалын хурдыг бууруулж, флокод илүү сайн наалдаж, процессын үр ашгийг нэмэгдүүлэх боломжийг олгодог. Том бөмбөлгүүд. Хэрэв бөмбөлгүүд нь хэд том байвал дээшээ урсах өндөр хурдыг бий болгож бужигнуулдаг. Энэ нь флотацийн наалдцыг бууруулдаг. Улмаар хөвүүлэн баяжуулах үйл явцын ерөнхий үр ашгийг бууруулдаг. Ууссан агаарын флотац. Үйлдвэрийн хаягдал усыг цэвэрлэх ууссан агаарын флотацийн үндсэн зорилт нь хаягдал уснаас умбуур бодис, өөх тус болон бусад бохирдуулах бодисуудыг зайлуулах юм. Ууссан агаарын флотацийн даралтын дор агаарын хаягдал усанд уусаж, бичил бөмбөлөг үүсгдэг өргөн хэрэглэгддэг процесс юм. Эдгээр бичил бөмбөлгүүд нь бохирдуулагч бодисд наалдаж, тэдгээрийн флотацийн сангийн гадаргуу дээр хөвөн гаргаж, лагийн давхаргыг бий болгон зайлуулна.
Анхан шатны цэвэрлэгээ хийсний дараа хоёр дахь цэвэрлэгээ нь биологийн процессор бичил биетүүдийг ашиглан органик бодисыг задлахад чиглэдэг. Анаэробик цэвэрлэгээ нь голчлон органик бодисыг зайлуулдаг боловч шин бохирдлыг зайлуулахад үр дүн багтай тул үйлдвэрт хатуу бодис тосыг боловсруулах урьдчилсан боловсруулалт хийхэд тохиромжтой. Гэсэн хэдий ч аэробикийн биологийн цэвэрлэгээ нь органик болон шин бохирдлыг хоёуланг нь үр дүнтэй арилгаж энэ салбарын хаягдал усны менежментийг илүү үр дүнтэй болгодог. Органик бодисын аэробик ба агаартай задралын энергийн балансын харьцуулалтыг харуулж байна. Аэробик химийн хүчил төрөгчийн хэрэгцээний тэнцвэрт харьцангуй хэмжээний илүү лаг үүснэ, оруулж буй хүчил төрөгчд харгалзах эрчим хүчний зарцуулалт өндөр, хүрээлэн буй орчинд хаягдах эрчим хүчний алдагдал их. Анаэробик химийн хүчил төрөгчийн хэрэгцээ тэнцвэрт илүү лаг үүсэхгүй, хязгаарлагдмал эрчим хүчний хэрэглээ, халаалт, эрчим хүчийг нөхөн сэргээх боломжтой. Жишээ нь түлш метан болгох замаар. Аэробик биологийн цэвэрлэгээний онцлогуудад хүчил төрөгчийг шаардлагатай эрчим хүчний хэрэглээ өндөр, ачаал багатай, температурын хүрээ 10-аас 40 Цельсийн градус, шин бохирдлыг зайлуулах шаардлага үүсдэг. Аэробик биологийн цэвэрлэгээний идэвхжүүлсэн лагийн тухай ойлголт. Ууссан хүчил төрөгчийг агуулсан үед аэробикийн нөхцөл бүрэлдэнэ. Энэ үе шатанд органик бодисын биологийн эсэлтэлд явагдах бөгөөд нитрификац буюу аммонийн нитрат болон хувиргана. Агааржуулах сан буюу агааржуулах бүсийг ашигладаг бөгөөд агааржуулах замаар ууссан хүчил төрөгчийг хангадаг. Нитрификацийн процессор аммониак нитрат, дараа нь нитратыг денитрификацийн процессор азот болгон хувиргадаг. Хэрв биомасс болон нитрат болгон хувиргахад органик бодис хангалтгүй байвал нүүрс төрөгчийг нэмж өгөх шаардлагатай. Хаягдал ус цэвэрлэх агааржуулалтын систем. Агааржуулалтын систем биологийн цэвэрлэгийг дэмжихийн тулд хүчил төрөгчийг хаягдал усанд оруулдаг. Гадаргуугийн агааржуулагч нь ус руу агаар татах замаар босоо хөдөлгөөнийг бий болгодог. Энэ нь ус ба хүчил төрөгчийн хоорондох холбоог ихсгэж, агаарт ус засаж, дунд зурган дээр харагдаж байгаа шиг усны долгиог үүсгэдэг. Тийрэлтэт аэротрууд нь агаарыг доод хэсэгт спираль хөдөлгөөнөөр шахдаг. Холих агааржуулалтын энэхүү хосол нь реактор эсвэл нуур дахь үхмэл бүсүүдээс сэргийлж, жигд боловсруулалтыг хангаж, лаг хуримтлагтахаас сэргийлдэг. Нарийн хөөстэй агааржуулалтын систем. Нарийн хөөстэй агааржуулалтын систем нь хүчил төрөгчийг зөв нэвтрүүлэхийн тулд савны ёроолд агааржуулагчийг байрлуулдаг. Зүүн талын зурган дээр харагдаж байгаа савны ёроолд байрлах агааржуулалтын диск нь нарийн бөмбөлгүүдийг ялгаруулж, усны долгион үүсгэж, бөмбөлөг болон бичил биетний хооронд холбоо тогтоож маш үр дүнтэй болгодог. Лагийг ялгах 3 төрлийн арга байдаг. Сонгодог арга, тунгаах. Лагийн чанараас хамаарсан цэвэрлэгээний үр дүн бөөгнөрсөн лагтай холбоотой асуудал үүсч болно. Альтернатив арга, флотац, ууссан агаарын флотац. Сүүлийн арга, мембран шүүлтүүр. Мембрант биореактор буюу MBR. Мембрант биореакторын тохиргоо. Үйлдвэрийн хаягдал ус цэвэрлэх мембран биореакторын гол зорилго нь хаягдал усыг дээд зэргийн чанартай үр ашигтай цэвэрлэхэд оршино. Мембрант биореакторын идэвхт лагийн ажиллагаа бүхий биологийн цэвэрлэгээ мембран шүүлтүүрийн технологиг хослуулдаг. Мембран биореактор нь ажиллах зарчмын хувьд идэвхт лагийн ажиллагаа биологийн цэвэрлэгийг мембран шүүлтүүрийн технологитой хослуулах явдал юм. Мембрант биореактор систем нь биореактор, мембран шүүлтүүрүүд, хатуу шингэнийг ялгах систем гэсэн үндсэн 3 хэсгээс бүрдэнэ. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж буй үйлдвэрүүдтэй танилцах үеэр ихэнх махан бүтээгдэхүүний үйлдвэрүүд хаягдал усаа ариутгах татваргын сүлжээнд нийлүүлэхээс өмнө өөх тос баригч, сараалж гэх мэт ээлтик төвшний механик цэвэрлэгийг хаягдал ус зайлуулах шугамн дээр суурилсан байгаа нь ажиглагдсан. Махан бүтээгдэхүүний үйлдвэрийн хаягдал усны шинж чанар нь бүтээгдэхүүний төрөл, үйлдвэрийн технологиос хамаарна. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг энэхүү махан бүтээгдэхүүний үйлдвэрийн хаягдал усанд агуулгадаж болох бохирдлын нийтлэг үзүүлэлтүүд болон тэдгээрийн хэмжээг доор харуулв. Дэлгэц дээр хаягдал усны хэмжээ болон бохирдлын ачааллыг тоо мэдээллээр гаргаж ирсэн байна. Жишээ болгож авсан махан бүтээгдэхүүний үйлдвэрийн усны хэмжээ хоногт 240 м3-ээс их байна. Иймд тухайн үйлдвэрийн хаягдал усыг биологийн аргаар цэвэрлэх ээлтиг, ээлнэг, ээл2 төвшний цэвэрлэгээ шаардлагатай. Хөрөнгө оруулалтын зардлын тооцоог задлж үзвэл инженерийн байгууламж шинээр суйрлуулах шаардлагатай эсгээс хамаарч хөрөнгө оруулалтын зардлыг дунджаар $1111 Америк гэж тооцох боломжтой. Энэ төрлийн үйлдвэрийн байгууламжийн зардлын жишээг энд үзүүлв. Нийт хөрөнгө оруулалтын зардалд тээвэрлэлт, угсралт, цахилгаан, багаж хэрэгсэл, судалгаа, мөн хяналт тавих, туршилт тохируулах хийх ажилтнуудын зардал багтсан байх ёстой. Үйл ажиллагааны зардлын жишг тооцоог доор харуулв. Хог хаягдал, лаг гэдэгт тунгаагуур, коагуляц, фолликуляц, фоллитац, биологийн лагаас үүссэн хатуу үлдэгдлийг ойлгоно.
Урьдчилан цэвэрлэх байгууламжийн үр ашигтай ажиллагааг хангахын тулд тусдаа хог боловсруулах компанитай хамтран ажиллаж хаягдлыг тогтмол зайлуулж байх шаардлагатай. Лагийг усгүйжүүлэх процесс нь хэд их хэмжээтэй лагийг тээвэрлэхээс зайлсхийх стандарт арга юм. Гэхдээ зардал ихтэй. Усгүйжүүлсний дараа үйлдвэрийн ангилаар тооцсон лаг үйлдвэрлэл ихэвчлэн 20% хувь ашилтай лагийг үүсгэдэг. Лагийн боловсруулалтыг лагийн хэмжээг бууруулах болон лагийг багасгах, докторжуулах гэсэн хоёр үе шатад хувааж үздэг. Сүүлийн үе шатад газар шороонд ашиглах, хөдөө аж ахуй, дэд бүтцэд шатаах, лагийг булах, дахин сэргээж ашиглах. Лагийн боловсруулалтын орчин, химийн орчин, органик бус орчин, органик орчин гэж ангилна. Лагийн боловсруулалтын гравитацийн өтгөрүүлэгч биологийн лаг нь 20-с 40 кг хуурай бодис агуулдаг бол эрдэс лаг нь 100-аас 200 кг хуурай бодисыг агуулдаг байна. Лаг боловсруулалтад механик өтгөрүүлэгчийг мөн ашиглаж болдог. Энэ процесст ус зайлуулах тавцан эсвэл зайлуулах хүрдийг ашигладаг. Ус ба лагийг үр дүнтэй ялгахын тулд полимер нэмдэг ба 5-аас 7% хувь ашилтай биомассыг үйлдвэрлэж гаргадаг нийлмэл процесс юм. Лаг боловсруулалтын усгүйжүүлэх технологи. Хамгийн түгээмэл ашигладаг 3 технологийн хувьд тууцан пресслэгч, хавтан пресслэгч, декантер центрифуг. Үлдэгдэл хуурай бодисын хэмжээ 15-аас 40% байдаг. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.